Бид үргэлжлүүлж байна. Монгол Вьетнамын засгийн газрын 18 дахь удаагийн ээжид хуралдаан Улаанбаатар хотноо болж өндөрлөө. Хоёр орны худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх нь энэ удаагийн уулзалтын гол сэдэв байлаа. Гурван өдөр үргэлжилсэн хилцээрийн үр дүнд Вьетнам улс руу хонь үхэр Яманы гүн хүлдөөсөн махыг экспортлохоор тохирцоод байна. Мөн худалдааны төлөөлөгчийн газартаа болж бизнесийн салбарт хамтын ажиллагаа улам нэвтрүүлэхээр тохирцжээ. Хамтын ажиллагааг шин шатнд гаргах эрчимжүүлэхээр өргөн хүрээт асуудлуудыг хилэлцэн санамж бичигт талууд гар ус үзүрлээ. Энэ хүрээнд хоёр талын эдийн засаг худалдааны чиглэлээрх экспортын хэмжээг нэмэгдүүлэхэд уул уурхайн бүтээгдэхүүн эрчим хүч коксжих нүрс, хөдөө аж ахуйн гаралтай түүхийд болох хонь үхэр Яманы, гүн хөлдөөсөн мах, арьс шир зэргийг Вьетнамын талд экспортлох боломжийг хоёр талаас дэмжиж ажиллахаа илэрхийллээ. За энэ бол одоо бас хамтын ажиллагааны нэг чухал одоо чиглэл гэж бид бодож байгаа. Ялангуяа одоо Монгол улсад цагаан будаа тариалахад одоо хамтран ажиллахаар ингэж ойлголцсон. Ингээд одоо халах гол болон бусад тааламжтай уур амьсгалтай нутагт цагаан будаа тариалах туршилтын төслийг хамтран хэрэгжүүлэх. За мэрэгжлэлтэн одоо ярьж одоо монголчуудыг бас одоо сургад адлагжуулах чиглэлээр тодорхой асуудлууд энэ хуралдааны хэрэгжилтэд тусгагдлаа. Монгол Вьетнамын засгийн газрын 18-р ээлжид хурал олон талын шин шийдвэр санаачлалыг төвшүүлэн хоёр орны найрсаг хамтын ажиллагааг бэхжүүлсэн хурал болсныг талууд онцоллоо.